Энэ ч бас тийм яах вэ гэж асуудал биш байгаа маа. Би зүгээр бас энэ үрийн асуудлыг хариуцч явсан хүний хувьд анхааруулах хэлэх нь зүйтэй гэж ингэж бодож байгаа. Би яг энэний цаана одоо дэд бүтцийн томоохон ажил хийх гээд байгаа яамдыг бол буруудахгүй шүү. Эдний одоо бодож байгаа тэр том төслүүд бол явах ёстой. Харин ч одоо бас ажил хэрэгж хандсан юм төслүүд бол байгаа юм бэл. А зүгээр энэ их усрийг босгож өгтөө сангийн сайд маань бол одоо арга туршлага дутд юм уу? Нийт юм үрийн дарамт үүсгэдэг мөнгөний их усөө бас гарах хэрэгслэг сонгоцсон юм л дээ. Зүгээр одоо бидний зүгээр наад захын жишээ авахд оюут толгой байна. Оюут толгой яаж мөнгө босгож байгаа? Хөрөнгийн зах зээл дээрээс мөнгө босгож байгаа. Би зүгээр шууд зээлгээ хийх, үрийн дарамтыг шууд нэмэгдүүлэх тийм арга хэрэгслийг сонгоод байна шүү дээ. Энэ олон улсын зах зээл дээр ч юм бол илүүдэл мөнгө их байгаа, хөрөнгийн зах зээл дээр мөнгө босох бололцоо байгаа. Энэ бүгдийг тооцохгүйгээр шууд зээлгээний хэлбэрийг оруулж байгаа нь бол үрийн дарамтанд тэр тусмаа төрийн баталгаа гэдэг бол засгийн газрын үрийн дарамт нь шууд тооцогдож явдаг. Өнөөдөр дотоодын нэг төвтөхтгүний 24% тэнц хэмжээний зээлгийг нэг жил хийнэ гэж байгаа нь бол үрийн дарамтыг шууд нэмэгдүүлнэ шүү дээ. Би сая Балдан очиргчны хэлээд байгаа та ижил байгаа юм. Бүхэл бүтэн 20 жил хийсэн зээлгийг нэг жил хийнэ гэж. Тэгээ энд одоо жишээлбэл би тодорхой хэдэн асуултыг асууя гэж байна. 7 шалгар үзүүлэлтээ үрийн дарамтыг тооцож байгаа Монгол улс. Бидний байх хугацаанд бол үрийн дарамтаа байнга тооцож ирсэн. А төсвийн зарлагтай харьцуулахад, экспортын орлоготой харьцуулахад энэ үрийн үзүүлэлт яг ямар төвшөнд байгаа? Хэд байгаа? Хэдэн хувьтай байгаа? Нөө сэрэмжлэг төвшнгөөс ямар байна? А энэ бид нар зээлийн хэмжээг тогтоож өгч дээ гэдээ ингээд бас одоо зогсож болохгүй маа. Энэ зээлийн нөхцөл ямар байх вэ гэдэгт их хурл анхаарлаа хандуулах хэрэгтэй байсан. Ямар хүүтэй зээл авах гэж байгаа юм гэж. Үрийн дарамтыг үүсгэж байгаа гол юм чинь бол хүмүүн байгаа шүү дээ. Мэдээж арилжааны нөхцөлтэй байгаа. А тэгвэл 5 жилийн дараа, 10 жилийн дараа Монгол улсын үрийн дарамт энэ 7 шалгар үзүүлэлтээр яг ямар байх вэ? Сэрэмжлэг төвшнгөөс ямар байх вэ? Тэг ийм зүйлээ сайн ярьж ээж энийг хийхгүй бол энэ шууд зээлгээ бол үрийн дарамтыг шууд нэмэгдүүлдэг. Баталгаа бол шууд тооцогддог. Тийм учраас энэ 7 үзүүлэлт 5 жилийн дараа 10 жилийн дараа яг ямар төвшөнд байх вэ? Сэрэмжлэг төвшнгөөс одоо хэтрэх үү гэдэг энэ асуудлыг бол бид бас сангийн сайдаас сонсч байж энэ шийдвэрийг гаргах ёстой. Ягаад зээлийн хүүгийн нөхцөлийг жишээлбэл их хурд тогтоож өгсөнгүй вэ? Зээлийн нөхцлүүдийг зөвхөн хэмжээгийн тогтоод өгчихсөн шүү дээ. Өтгээд өндөр хүүтэй зээл ав, арилжааны зээл ав, үрийн дарамт үүсэх гэдгийг бид одоо тодорхой хэмжээгээр хязгаарлаж өгөх байх гэдэг бол бас хариуцлагагүй хандж байгаа л хэрэг болчих гэдэг юм л. Зөвхөн хэмжээгийн нөхөх гэдэг нь шүү дээ. А хэмжээгийн нөхтөө зээлийн нөхцөлийг зааж өгөх хэрэгтэй их хурл. Тэгжээж бас ирэхээ хагас шилжүүлэх хэрэгтэй. Уу яхаараа жишээлбэл адаглаад байнгын хорооны төвшөнд энэ асуудлыг хилцэж чиглэл асуудлаа ярьж ийж явуулдаг болохгүй бол дангаараа засгийн газар баталгаа гаргаад явуулна гэдэг чинь өөр эрсдэлтэй. Яагаад энэ их хурлын төвшөнд баталгааны асуудал орж ирсэн юм бэ гэдэг бол Марабианы болон хит хитэн манай зээлийн асуудал олон улсын шүүхтэр очсноос энэ асуудал үүссэн. Олон улсын валютын сан биднийг шахаж ийж энэ зээлийн баталгааны асуудал их хурлын төвшөнд ирж ийсэн. Гур гадныхнаар шахуулж ийж. А өнөөдөр бол бид энэ зээлийн баталгааны асуудлыг бол шууд засгийн газрын төвшөнд л их хурл шийдвэрлэж шүү дээ. За. За баярлал. Кээ харуулах уу? За. Сагисад. Баяр цогт. За, давасан гүшин асуулт дээр үлээ. Сайдын мэдлэг зэдлэг дутаад байгаа юм бол ерөөсөө байхгүй. Ерөөсөө Монгол улс чинь санхүүгийн хувьд бол бид хязгаарлагдсан бол очи орчинд үйл ажиллагаа явуулж ирсэн шүү дээ. Зөвхөн хөнгөлтөө зөвл авдаг, зөвхөн тусламж авдаг. Өнөөдрийн одоо хилцэж байгаа асуудал бол нэгдсэн төсвийн хуулийн 6-3 аа. Таны яриад байгаа асуудал бол одоо хоёр хуулийн дараа хилцэгдэх асуудал. Өнөөдөр бол зээлийн баталгаатай холбоотой 3 асуудал байгаа. 3 асуудал байгаа. Одоогийн зээлийн баталгааны асуудал бол 2 хуулиар нээлттэй байгаа.
Төсвийн байгуулгын удирдлага санхүүжилтийн хуулиар нээлттэй байгаа. Концессийн тухай хуулиар нээлттэй байгаа. Нэгдсэн төсвийн хуулиар хаалттай байгаа. Хуулийн зөрчлийг нэгдүгээрт арилгах ёстой. Арилгахдаа бодлого чиглэлийн хувьд бол бид нар энэ арилжааны нөхцөлтөө зөөл. За дээрэс нь дахиад засгийн газрын баталгаа аргадаг энэ санхүүгийн хэрэгслийг хэрэглэх эсэх тухай асуудал байна. Өнөөдрийн яг хилцэж байгаа асуудал нь нийтийн албат. А энийг нээхтэй бол засгийн газар шүүгч оруулж ирсэн байх гэхээр урд нь 100% хаалттай байсан 100% нээхгүй. Зөвхөн хөгжлийн банкны баталгаа авах хэлбэрээр нээе гэсэн. Ажлын хэсгийн явцад ярилцаад концессийн хуулийг нэмж оруулаад за жижиг дунд үйлдвэрт зориулсан зээлийг бол зээлийн баталгааг бол тусгай суулдаар зохицуулъя гэдэг 6-3, 6-4 болгож ингэж оруулж ирсэн ийм зохицуулт. Тийм учраас одоо бол өнөөдөр яг одоо хилцэж байгаа энэ хууль нь бол 3 хуулийн зөрчлийг арилгаж байгаа санхүүгийн шинэ 2 инструмент нээж байгаа ийм л хууль. Таны яг голч асуугаад байгаа хууль бол тэр энэний дараа хилцэх 2 дахь одоо хамгийн сүүлийн асуудал болж байгаа зээлийн баталгааны асуудал дээр бол би дэлгэрэнгүй тайлбар хариулт өгнө. Баярлалаа. За баярлалаа. За даасар. Нэмэ тасвчи. Энэ нэгдсэн төсвийн тухай хуульд өөрчлөлт орж байгаа асуудал тэр хөгжлийн банкны тухай асуудал тэр зээлийн хэмжээ тогтоох тухай асуудал чинь багцсан байгаа байхгүй юу? Тийм учраас би асуудаг шүү дээ. Яхаар оюут толгоо болон бусад компаниуд хөрөнгийн зах зээл дээр мөнгө осгож болдог. Монгол улсын засгийн газар яагаад мөнгө осгож болдог гэж би танаас асуудаг шүү дээ. Баярлалаа. Тэр дан зээллэгээ хийнэ гэдэг. Баярлалаа. Хөрөнгийн зах зээлийг ярьж шүү дээ. Мөнгө осгох асуудлаа хариулъя. За, тавсан гүшин асуудал хариулъя. Санхүүгийн инструмент бол маш олон янз. Монгол улс бол өөрөө өөрсдөө хязгаарлаад энэ санхүүгийн инструмент дотроос зөвхөн өнгөлттэй зээл тусламж авдаг байсан. Одоо дээрэс нь арилжааны зээл нэмэгдчихэв. Баталгаа нэмэгдчихэв. IPO хийх эрх нэмэгдчихэв. Энэ нээлттэй байгаа байхгүй. Бид нар одоо IPO хийх гэж 5-7 хамгийн ихний ээлжинд IPO хийх гэж бэлтгэлийн хангалт яриад явж шв. 2 жилийн дотор гаргана. 3 дахь боломж нь болохоор энэ манай банкуудын болон энэ том улсын үйлдвэрүүдийн асет зүүдийг нэмэгдүүлж хагаад өөрөө хөрөнгийнхөө хэмжээгээр зээл авдаг энэ боломжуудыг нэмэгдүүлж. Өөрөөр хэлбэл урд нь 2 санхүүгийн инструмент хэрэгждэг байсан бол одоо 10 гаруй хэрэгжилж байгаа байхгүй. Тэгэхээр таны тавиад байгаа асуудал чинь нэг эрхийг нээж байгаа нь нөгөө эрхийг хязгаарлаж байгаа асуудал биш байхгүй. Бид нар баталгааныхаа эрхийг ч нээж байна. IPO хийж мөнгө осгодог энэ эрхэн ч нээлттэй байгаа. За баярлалаа гişüüd. Банкны хорооны санал дүгнэлтээс асуултаа асууж хариултаа авлаа. За яг тэр дараачийн зээлийн гимжээ тогтоох тоологдсон юм дээр хариулъя л гэж хэллээ л дээ. Одоо хариултаа гээд байгаа юм уу заавал? За баярлалаа. За. За одоо яг та нар л асууж байна шүү дээ. Би асууж байгаа юм шиг. Баярлалаа. За давасан гүшин асуултанд хариулъя. За дараа ногшоод явахгүй шүү. Одоо хариулчих. Тэгээ хариулахлаар нуршлаа гэдэг. Тэгээд дутуу хариуллаа гэдэг юм чи. Төсвийн тогтвортой байдлын хуулийн дээр Монгол улсын нийт авах зээл баталгааны нийлбэр дүн бол дотоодын нийт төлбөр 40% хэтрэхгүй гэдээ хязгаарлалцсан. Би одоохон тайлбарлах юм. За нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуудлын хувьд бол бид нар энэ 40% руугаа шилжчихэд одоо байгаа бидний хувь бол 25.3% байгаа дотоодын нийт төлбөр. Манай нийт авсан зээл 2.80 орчим. Тий. Авсан зээлнээсээ болно шүү дээ. Бид нар одоо авсан зээл авч байгаа бид авах байгаа зээлийн баталгааны дээд хэмжээг л ярьж шүү дээ. Төсвийн тогтвортой хөдөлгөөн хуулиар 40% хэтэрч болохгүй гэж заагдсан. Дотоодын нийт төлбөр.
тэр 40% сэтэрч болохгүй байгаа нөхцөл нь одоогийн байдлаар бол 25.3% таа. Цаана өөрөө ямар боломжууд байна гэхлээр 2011 онд 50% өргөд, 2012 онд 60% өргөд, 2013 онд иргэд 50% өргөд, 14 оноос цаашраа 40% сэтэрч болохгүй гэсэн ийм хувь үндсэн зарчмыг нь бол бид нар баталсан шүү дээ төсвийн доктортой байдлын хувьд. Тэгээд тухайн санхүүгийн жилдээ энэ хэмжээндээ тааруулсан зээл болон баталгааны хамгийн дээд хязгаарыг улсын хурлаараа тогтуулж байгаа байхгүй юу?